Энд нэг дүүгээ шүүхч болгоод, энд нэг тэнд нэг үнэ цагдаа мөрдөн байцгч болгоод, нэг хүн орон нутгийн цэцтэй уулын төлөөлөгч болгоод, ингээд бүр ахтай омрог сатнаар төрийн ингээд нийтэд үйлчлэлдэг байгууллагад ингээд байршиж явд. Тэгээ энэ асуудлууд чинь өнөөдрийн Монголын нийгмийг хамгийн их дөрөвтүүлж байгаа сонирхлын зөрчлийн асуудал байж байгаа. Тэгээ хэл ахвал авилгад автчихаг. А энийг үнэхээр одоо янзлах гол арга бол ил тод байгаа. Тэгээ шудрагсны дүйэл гэж зарлах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төрийн албанд ажиллаж байгаа болоод хувийн хүчтэй ажиллаж байгаа бүх усуд одоо шудрагаар өрсөлдөв. Одоо энэ одоо өгөөжийн одоо төмөнгөрлөхөд одоо уурхаа алгаа гэхэд одоо энэ компаниуд бол ерөөсөө би ёс зүйтэй, би нийгмийн харилцаатай, би ил тод байж чаддаг. Тийм учраас надад илүү итгэж. А илүү итгэлийч авсан бол би танаас илүү үйлчлэе гэдэг. Ийм философи нь ойрхон цаг болчиход. А одоо цагт бол харамсалтай нэрэдэоны үед нэг хэсэг хүмүүс мэдээллийн давуу байдлаар олж авч нийгмийн дэлхийн салбарт давмгай байдлаар олж авсан бол одоо дараагийн хэлчэнд саяны хэлтгэр одоо нөгөө маф харс маф ичсэн маягийн сүлжээгээр бүхэл бүтэн бүтэц зохион байгуулалтыг төрийн алба бизнесийн салбарт хослуулан гэж бий болгож. А энийг эсэргүүцэх үндсэн арга зам бол иргэд мат мэдэх хэрэггүй юу? Мэдээллийг олж авч хүлээж авдаг тэр их мэдлийг иргэдэд шилжүүлчихвэл энэ нүлэн одоо хумигдах. Ийм нэг одоо болж байгаа. Тэгэхээр заавал тавиа хүмүүст ямар байсвартай нэг. Тий, ил тод байх тухайн асуудлыг бид ярихдаа зүгээр нэг ил тод байна гэж яриад байвал болчдөг биш. Шалгааныйсэн ч ил тод биш байж болно шүү дээ, тийм ээ. А тийм учраас ер нь ил тод байдлыг хууль эрх зүйн хүрээнд ч гэсэн тодорхой одоо тэр байгууллагын соёлын хүрээнд бол бий болох ёстой. Тэр нь юу гэхээр зэрэг хамгийн түрүүнд бол тунгалаг байх ёстой зарчим. Тийм нэг арчлын нэг одоо үнэ цэнэ дэж нэг тунгалаг байх ёстой. Тэр тунгалаг байх зарчмын үрэнд юу ордог вэ гэвэл ер нь одоо ард иргэд бол засаг төрийн байгууллагууд энэ одоо төрийн албан тушаалтнууд ч гэдэг юм уу тийм энэ татвараар бидний татвараар цалинжиж амьдарч одоо эрх мэдэл эзэлж байгаа энэ хүмүүс бол юу хийж өгнө гэдгийг манай иргэд бол заавал мэдсэн байх ёстой. Мэддэг байх ёстой. Тийм тогтолцоо бий байх ёстой. Тэр нь өөрөө эргээд юу болдгоо гэвэл одоо ямарваа нэгэн мэдээллийн тухай асуудал яг мэдээлэлтэй холбогдсон. Тунгалаг байна гэдэг бол мэдээллийг одоо хүн болгон ижил тэгш хүртдэг ийм байх одоо тийм зарчим хүрээнд ярина. Тэр мэдээллийг хүн хэргэлдэг, буцаагаад одоо ашигладаг тийм ээ. Энэ мэдээлэл бол маш олон одоо үйл ажиллагааны шатанд бол хэрэглэгддэг ийм тогтолцоо бий болсон байх ёстой. Хоёрдугаар нэг том зарчим бол хамтын үйл ажиллагааны зарчим гэж байна. Өөрөөр хэлбэл иргэд төрийн байгууллагууд ч юм уу одоо бодлого боловсруулах, үйлчлэгээ үзүүлэх энэ үйлчлэгээ одоо энэ үйл ажиллагаанд бол иргэдийг анхан шатнаас нь ахуулаад бүр эцсийн шийдвэр гарах шатанд хүртэл оролцуулдаг ийм зарчим бол үйлчлэгдэх ёстой. А дээрэс нь иргэд хямдаг иргэд хямдаг тодорхой одоо үйл ажиллагаанд үнэлгээ дүгнэлт өгдөг ийм зарчмуудыг хууль эрх зүйн хүрээнд юм уу тэр байгууллагын соёлын хүрээнд бий болгоогүй нөхцөлд бол ил тод байна гэж ерөөсөй байхгүй. Бид 20 жил бол ил тод байгаагүй. Ил тод байх асуудлын эсрэг бол ажиллаж исэн. Манай олон хуулиуд байгаа улсын нууцын тухай хууль энэ төр гэл тийм ээ. Тэр хуулиуд ч яадгүй хэр ил тод байдлын эсрэг хуулиуд. Тэгээ сая гэхэд одоо би сая дөнгөж энэ цагаан сарын өмнө батлагдсан гендерийн тэгш хэрхэн тухай хуулийн асуудал дээр ингээ харахад нэг хэсэг юу залтуудын хасаа иччихлээ. Тэр залтан дотор юу байсан бэ гэхээр зэрэг гендерийн эдийн өвлө төсөвт гендерийн үнэлгээ өгнө гэсэн залт байсан багхгүй. Тэрийг хасцсан. Тэгэхээр зэрэг төсөвт үнэлгээ өгөхгүй, төсвийн тухай ард иргэд мэдэхгүй, ямар нэгэн мэдээлэл байхгүй байна гэдэг нь өөрөө ил тод байдлын эсрэг үйл ажиллагаа болчихж байгаа байхгүй юу? Ил тод байдлаа холбоотой нэг асуудал бол яахан аргагүй хүн сурталаа. Хүн сурт гэдэг бол өөрөөр хэлбэл мэдээллийг ил тод өхөс шууд татгалзаж байгаа хэлбэр. Тэ мэ? Тэгээд ерөөсөөл хамгийн гол юм чинь тэр шүү дээ. Ил тод байгаад ил тод хуулиа хэрэгжүүлж явах юм бол хүн сурт бол байхгүй болно. А төрөн Шүхбаатар гишүүний хэлдгээр тэр мэдээлэлээ нууцладаг, хаадаг тэ хавчдаг иргэдэд мэдээлдэггүй тэр байдал чинь л ерөөс энэ хүн суртал хэл хавхуулын тех сурулж болоод байгаа юм л да. А иргэн хурж ирээд тэр хүнээ шаардах ёстой юм а тэр хуулийнхэн дагуу журмынхэн дагуу шаардаж чадахгүй. Яагаад гэх юм бол тэр хуулиа ил тод болгоогүй, журмаа ил тод болгоогүй учраас нөгөө хүний гуйдаг, говшдаг. Тэгэнгүүт нөгөөх нь одоо өөрийнхөө одоо нөгөө ажиллагааны хэлбэрээ илэрхийлдэг те цаг хугацаагаар нь боодог
Тэгвэл ингэдэнг тэгдэнг ингээд ямар нэг хэлбэр дүрсээр ойлгуулдаг. Тийм учраас тэр өнөөдөр бид их авилга хэл авахул давтчихад байна л даа. Тэгэхээр таны ер нь төрийн байгууллагад ороход ер нь хүн сурталт хэр анзаардаг вэ? Ер нь та бас нэг байгуул ажил хөдөлсөд явах тий хэдэн удаа энэ очижсэн. За. Тий, батал жишээсэн бас сонирхолтой. Энийг ч бас одоо хэлэхэд хүн болгон л хэлж ярьж байгаа ойлгоч байгаа бас а миний хувьд их юм бол нэг тогтцсон бизнестэй болохоор тий. А тэгээ яг өөртөө хэрэгтэй дүрм журмаа яг биелүүлээ яваад байгаа болохоор нэх айхтар мэдгэдэггүй байгаа. А ялангуяа дөнгөж юм эхэлж байгаа, бизнес эхэлж байгаа, юм хийх гэж сонирхж байгаа тэр улсуудад бол маш их хүн зурталтай. Жишээ нь одоо бид нар яриад идэх штеп нэ барилга барья гэхэд барилга барья гэхэд 180 хэдэн хүний илүү гарын үсэг авдаг гэж тий. Тэр чинь бол амар байхгүй. Тэгээд нөгөө тэрийг авахгүй тулд яадаг вэ гэхээр нөгөө манай чинь барилгын сезон маш богинох учраас нөгөө сезон дуусчих гадэг. Тэгэхээр нөгөө авилгалуугаа явж эхэлж байгаа байхгүй. Ахаа хаа байна, та хаа байна гэл тий. Нөгөөх нь албаар тэрийг нь бариад идэг. Гэх мэдчлэнгээр а уг нь бол тэр хүн ингээд юм бүрдүүлээд ороход хуралт хэдэ эхлэний зээ эхлэн одоо эсвэл одоо сард ганцудаа хуралдаг энэ төр гэл те ийм яриалдаг энэ сард хуралцсангүй дараах хөдөө явчихлаа ч гэдэм үү те ийм байдлаар яг ингээд цаг хугацаан дээр нь тоглоод идэг. А тэгээ тэрийг хурдлуулахын тулд тэр үйлчлэгээ авахын тулд хүмүүс бизнес чинь цаг хугацаатай уралдаж явдаг болохоор яг тийм юм руу албаар төлөхдөг байхгүй юм төрийн одоо албаа гэх зэрэг юм уу гэхдээ бүгдийн ихгүй л дээ ер нь их их нь а гэхдээ бас нэг сонин парадокс яваад байгаа шүү дээ. Өнөөдөр Монголын эдийн засаг нь 80% хувийн хөвшил хийдэг гэж яриад байгаа тийм. Нийт бүтээгдэхүүн 80%. Тэгэхэд 80% тэр бүх мөнгийг хувийн хөвшил хийж байгаа гэсэн үг шүү дээ. А тэгэхэд яагаад хувийн хөвшил одоо төрийн албаа хавчтаас илүү амжирахгүй байна? Уг нь бол яг ажил хийж амьдэрж байгаа жинк явж байгаа усад илүү сайхан ялангуяа эдийн засгийн эрх чөлөөг эдлэх ёстой шүү. Тэгэхэд ягаад төрд ажиллаж байгаа усад илүү их сайхан амьдраад одоо за яг зүгээр нөгөө гаднах байдлаараа яриад байгаа шүү дээ. Тэ илүү их том байшин амьдраад илүү их олон машин унаад их гоё ягаад зүгээр гаднах байдлаас тэр эдийн засгийн талаас харж яхад ягаад тэгээд байна те. Өнөөдөр тэгэхээр ил тод биш те. Төрийн албан хаш хэдэн дөрөв цалин авдаг юм бөө мэдээ. А магадгүй тэд нар үнэхээр хөдөлмөр хийсэн ажил хийсэн бол тэрийг үнэлэх ёстой шүү дээ. Их сайн цалин авдаг байж болно. Одоо сард хэдэн сая байдیں۔ А тэрийг нь би мэдхгүй. А тэгсэн мөртлөө бид нар маш их ажиллаад байдаг, зүтгэл байдаг. Тэгэд тэдрээс муу л амьдраад байгаа шүү дээ. Яг үнэнээ хэлэхэд нөгөө авилга бол их байна. Дээр нь нөгөө төрийн зардал их байна. Төрийн албаачтай тоо их байж тэгээд жишээ нь дотоодын бүтээгдэхүүний чинь 70% нь өөрөө хувийн хэвшил үйлдвэрлэж байгаа гэж яхад зардлыг чинь дотоодын бүтээгдэхүүнтэй тэнцэхт одоо төрийн зардал чинь өөрөө 40-50% рүү төхөж байна шүү дээ. Одоо энэ жил бол илүү өссөн. Тэгээ үзэхээр төрийн өөрийнх нь зардал дарамт өөрөө аягүй их байна. Тэгээ энэний гол жорн нь бол ерөөсөө л төрийн албыг цонхон болгох. Аа цонхон болгоно гэхээр хүмүүс бол орон тооны цонхтгал яриад байдаг. Тэр нь бол засаг захааны өргөн хүрээтэй шинжилгээ хийхэд. Наадсах нь 21 аймгийн 10 орчим аймаг болгож хувиргах тэр замаар орон тоо төсвийг нэгтруулах гэдэг юм уу. Тэгээ энэ ажлууд бол үндсэндээ хийхдэггүй байгаа. Яагаад хийхдэггүй вэ нөхөр? Өнөөдөр засаг захааны шинтгэлийг хийх хүсэл зоригтой тийм улс төрийн орчин, тийм улс төрийн удирд дээд удирдлагад тийм хүмүүс алга байна. Одоо дандаа ярьж байгаа юм холтой ажилтаа болох тухай ярьж байгаа. Гэтэл ядуурлыг бууруулах бөгөөд бизнесийг хамгийн сайн дэмждэг юм бол их хэмжээний мөнгө биш. Юрдвэл сайн засаглал гэж. А шудрах сайн засаглалыг бий болгохгүй бүх тохиолдолд ямар ч хөрөнгө оруулалт ямар ч одоо гайхамшигтай мөнгө орж ирээд улс руу хөвчихгүй. Тийм. Сайн засаглалын гол юм юу вэ? Тэгэхээр одоо би яг энд өөрөө шүүмжилж байгаа боловч ер нь их хурлын төрийн байгуулалтын байнгын дараагийн үед бол энэ асуудлаар бол байнга улсын хурлд дуу хоолой илэрхийлж байгаа. Манай улсын хурлд энэ чиглэлийн дуу хоолой өөрөө маш олонх болж хүчтэй сонсогдох хэрэгтэй. Яруусо төрөөс нэхэх би одоо нэхээсэй гэж бодож их хурлын гишүүний хувьд ард түмнээс нэхээсэй гэж боддөг юм хийсэнгүү өгсөнгүү гэдэг биш. Яруусо шударга сайн засаглалтаа л байгаа ч энийг шаардаж. Энийг шаардсан юм бол тэрийг бид нийгэм санал болгоод дэмжлэг авч эхлэх юм бол тэр одоо улс төрийн бодлого хөдөлж эхэлнэ. Одоо ярьж байгаа юм одоо яруусо ганцхан өөрөө хийж шв. Ажилгүй байгаа хүмүүстээ юу сайн засаглал ярьж яадаг юм. Хоттой байх тухай асуудал. А тэр яриа бол өөрөө аюулгүй хамгийн аюултай болж байна. Үнэн үнэхээр гэхдээ энэ бүх байдлыг нөгөө
дээрээ судлаа оруулаад олоод дараа гүйдлээ олно гэдэг шиг дээрээс эхлэх хэрэгтэй байхгүй. Манай ард түмч бас их сонин менталитеттэй хүмүүс шүү дээ. Түр засаг руугаа их харддаг, ханддаг, тэднийгээ дагаж дуурайдаг, тэ? Тэрийгээрээ бахархдаг юм уусуу. Тэгэхээр дээрээсээ эхлэх хэрэгтэй энийг. А тэгээ өшөө бизнесээр хийнийг. Яагаад их хурлаас? Одоо шинэ их хурлаас. Гүү их хурлаас. Их хурлаас. Шинэ их хурл. Хурлын чинь тэгвэл 76 гишүүнийг олон төмөнд сонгочиход байгаа байхгүй юу? Гэхдээ энэ олон төмнөөс эхлэмээр байгаа бас. Олон төм маань үгүй одоо их хурл нөгөө тогтсон хууль баталж байгаа энэ хүмүүс ил тод байдлаар ихсэн. Жишээ нь одоо зарим нэгэн хууль юм уу, зарим нэг юу ерөөсөө мэддэхгүй те тэр байх их хурлын гишүүн өөрөө мдэггүй байгаад батлагдчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр юу гэсэн үг юм бэ те? Дотор нөгөө хүн мэдээл тэгээ өшөө их хурлын гишүүн мэдээлэл авах гээд авч чадахгүй байхад бид нар яаж мэдээлэл авах юм бэ? Та энэ мэдээллийг өгөөч гэдэг одоо яам тамгын газар дүн бүрэн эрхтэй хаанч ороод юм авах эрхтэй хүн авч чадахгүй байхад бид нар тэр мэдээллийг яаж олж авч чадах вэ? Тэгэхээр тэрийг бий болох асуудал таны дэлхийн асуудал. Бид танаас итгэхэд яасан. Тэгэхээр зөв талаасаа гэхдээ төр засыг та нар хийх гэлүү ихээсээ хамтарч хийх гэсэн асуудал гарч байгаа. Хамтарч хийхтэй энийг яаж бий болох вэ? Яаж хамтрах вэ? Юунаас эхлэх вэ? Тэгэхээр үлгэр жишээ болооч. Энэ жишээ нь одоо зөвхөн иргэн хүний хавьд хэлий. Одоо ер нь би яваар тэгж хийж үзээгүй. Тэгж одоо хийж үзээгүй. Би хэлэхэд харамсалтай нь улсын хурд байгаа нэг ангийн нөхдөдөд бие биендээ бас бид нэ тассан байдаг. Би ч гэсэн хүндэтгэлтэй ханддаг. Гэхдээ шудраг үнийн хэлхэд бол төрийн дэмжлэг төрд одоо энэ засаг төрийн хувьлогтой байгууллагад гарч ирж байгаа арга зам маань тодорхой бизнесийн бүрэний дэмжлэгтэйгээр гарч ирж байгаа. Гарч ирсэн улсын хурлд маань тэр олонх улсын тодорхой хэсэг маань эргээд явуулж байгаа үйл ажиллагаа нь бол тодорхой бизнес болоод тодорхой бүлэглэлийг дэмжсэн агуулгатай байна шүү дээ. А тэрнээсээ эргэд дургуутсаад байна. Гэтэл эргэд дургуутсаад байгаа боловч тэр юунаас үүдэлтэй вэ нөхөр нөгөө улс төрийн намчин шинжлэхдэж чадахгүй. Тэгээд тэр улс төрийн намчин тодорхой хүмүүсийг дэвшүүлээд тэгээд тэр хүмүүс чинь мууц сайч тэд нар чинь их хурлд олонх болчихно. Тэгээд тэдэнд та өөрийгөө өөрчлөх тухай асуудлыг ярих гад та өөрийнхөө эрх мэдлийг хязгаарлах тухай. Хамгийн одоо би зүгээр онл номын хувьд шулуух байлгэ. Хамгийн сайн их хурл гэдэг бол хамгийн сайн их хурлын гишүүн гэдэг бол бүр энэ бүх юм уншаад ганц ойлгоцсон юм байна. Юу гэсэн эрх мэдлээ хязгаарлаж чаддаг, өөрийнх эрх мэдлийг хумих чиглэлээр ажилтдаг, хянах чиглэлээр ажилтдаг л ийм л одоо парламентийн гишүүдийн хамгийн сайн гэж байна. Гэтэл харамсалтай нь яг өөрөө өөрийгөө хянах хязгаарлах талаар бид яаж ажиллах вэ тийм ээ? Одоо бидний яриад байгаа тэр орон нутгийн засаг захиргаагаар эрх мэдл шилжүүлэх гэдэг нь иргэдэд арай тэр дээрээс биш, арай тэр дунд зайнд тэр эрх мэдл очих, тэгвэл иргэд арай хурц очиж хянах нь амархан гэж. Одоо бидний яриад байгаа мэдээллийн ил тод байдал бол одоо бид олон юм ингэж ярьснаас ерөөсөө иргэдийн төрийн байгаа бүх юм ингэж сүүн тооны асуудлаас бусдын ил тод болгоч. Одоо энэ шинэ усны хуулийн төсөлт байж байгаа. Тэг иргэд шаардаж авдаг, олж мэддэг болоод ирэх юм бол аянда скватер болоод улсын хурл засгийн газар тавих шаардлага орнот тавих. Тэр юм бүгд жигдэрч тал. Монголын тэр бол ер нь архитектор хөөхтэй ажиллахаа гэдэг зүйл. Шинжлэл бол олон жил ярьдаг шүү дээ. Одоо шийдэл яг юу юм бэ? Асуудлыг асуудал гэж хараад ах уу? Одоо асуудлын оронд яг санал болгож байгаа шийдэл бизнесийн. Тэг яа тэр одоо ер юм санал болгож байгаа. Юу гэхээр миний харснаар зүгээр ойлгож байгаагаар юу гэхээр манай энэ фундамент те сунгуулийн систем нь өөрөө буруу юм байна гэж ойлгохтой байгаа байхгүй. Фундамент муу байхад дээр нь хичнээн сайхан алтар байшин барьсан ч норж оно ш. Тэгэхээр энэ системийн өөрчлөлт, сунгуулийн системийн өөрчлөлт л ийм асуудал байгаа юм болов уч. Энд л бүх юм таавал тэрийг хийх юм болов гэж зүгээр тэгж байгаа юм хэлэх гэдэг юм шүү. Яг зүгээр юу юм л да. Бүгд л сайхан зөвл яриад байгаа юм да. Тэгэхээр манай хүмүүс ингээд үнсэн хуулинд гарах хэрэгч болохгүйгээр нэг юм бас тогтсон ш. Тэгэхээр яг үнсэн хуулинаас уг нь бас эхлэх гэсэн. Тэгэхээр тэрийг эвдэх биш. Өргөн хэлжүүлгээ сайжруулах. Яг одоо ингэ шүүх засаглал хууль тогтоох эрх мэдэл гүйц засаглал гурав бол тэнцвэртэй баланстай байх хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр чинь тэнцвэр баланс байхгүй шүү дээ. Яг үүндээ бол нэг л хоёр дахь нь одоо яг бизнес нэг та халтаа юмны үхээр нөгөө яг бизнесийн орчны хөндсөн төв хууль дэрмэд бол маш хурдан гардаг. А яг хурдан гардаг. Хурдан гардаг. Тэгэхээр би тэр нөгөө улсын хурл хууль болон улсын хурлын шийдвэр төслийг одоо бэлдэх өргөн мэдлэг журмын тухай хуулийг л одоо нэлээд өөрчлөлт оруулад ямар нэгэн байдлаар тэр эрх ашигуудын сонирхол ойртох тийм бололцоог гаргаж тэр төслөөс нэхлүүлээд тэр нөгөө олон төмөгийн бас бизнес бас нэг төлөвлөл шүү дээ. Тэгэхээр тэр шийдвэрт одоо оролцох тэр оролцоог баталгааж хуульчлах бол тэгэл босч ирэл маргааш нь хуульчлал нөгөө төр батлал байвал тэгэл ингээл явна. Тэгэхээр тэр хуулийг миний бас 2-3 удаа